За сайн байна. Хаар бах. Өө зөө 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 зөө. Зүгээр зүгээр. Зөөл юм та. За дуугаа султаа яж чи. Ба дуугаа сул. 1 2 кибрэр чиглэг хип хоп кибри хоп Байна уу? Хаанагаа ир. Аа ботоник явчихад за ир. За за тэгээ үнсээ. Аа чи. Ямар юу явт юм чи. Зүгээр зүгээр аа. Ахын чи наа уцаа олчиж. За газ яриа. Зүгээр зүгээр. Байна уу анда? Байна байна анда. Ман ботоник авчаа чи за. Аа чи хүүхд гараад ирлээ. Чи хаяах явт наа уцаа болтой чи. Аа саяад өгнө. Аа чи хүүхд мэдгүй Google За яриа анда. За ингэ зогсчих, ингэ зогсчих, ингэ зогсчих, ингэ зогсчих, зогс. Зүгээр зүгээр. Тамиг авахгүй заа. Ахын нүдэгтэй бас жоохон болгоомжтой явж заяа юу. Ерөөс сонор сэрэмжтэй жолооч гэдэг хүн чинь За за. сонор За сэрэмжтэй за. байх. За би явлаа. Ойллаа. Дүүн ойлголоо шүү дээ. Зөв зөв таны зөв байгаа. За шилжүүлчихлээ шүү. Зөв шүү зөв шүү байгаа. Таны зөв шүү дээ. Машин байсан миний ага. Болгоомжтой явж За заяа. за миний ага ойлгосон шүү дээ миний ага бронжи. Гайтай шүү дээ. Gucci gang Gucci gang Gucci gang Gucci gang Gucci. Наасаа байна. Төв рүү орч. Төв гэж талбай юу? Тэ. Байна уу беби? Беби юу ч юм? Хариу хийдэнээс Бэби гэж одоо юу гэсэн үг вэ? Аа энэ юу хайраа л гэж. Амнаа үеийнхэн одооны өгтөгдөг давраацсан. Хүүхнүүд нь нөхрүүдийнх нь толгой дээр гарцсан. Зохид занчаал толгой тэргүүлэн хүрээл тэнэг мангараар нь дуудаал. Мөнгийн авч үрээл явах юм байлээ. Тэр тал дээр чи юу гэж бодож байна? Тэгэхгүй байхад тий хоорондоо болж үзчихвэл хамаагүй л гэж боддог шүү. Тийм үү? Эрен нэр шиг, эмэн юм шиг л байх хэрэгтэй байхгүй юу? Мета! Эсийн дагс яхаа. За би ингээ буучих юм уу? Түгжрээд байгаа Яа юм шиг. болоогүй ажиллах юм да буух. Үгүй харин алхач тийм үү гэж бодоол. Наа хөлд орч нэг торцоо байна гэж гаргаад ирээч. Торцоогоор яах юм бол Чиний толгойг л хаглан да. Чи аль охины гомдоодгүй. Чи жинс төсөөс айртай мөн охиндоо. би би аль охин гомдооцоогүй. Аль охин бити гомдоогоороо за. Ах нь Аха би ингээ фүүчдэг юм. чиний насны охинтой хүн заа юу. За аль охин хөхт гомдоовоо миний дөө. Бөө би ч бас мөнгө авахгүй заа юу. Аль охин гомдоовоо. Ахын чи child lock-тай байна уу? Да да. Бөө баахан тогсон. Ам шиг охинтой зөв бөө. За километр 0. За оюутан уу дүү? Такси зохор машин Ахын чам шиг хүүтэй бас оюутан болох ч угаа. Миний хүүтэй адилхан санагдаа авчлаа ахын. Өөр хүү байна өө нүдэнд дулаахан тийм ээ. Хутганаас нь бариад авдаг. Нөгөө чи хутгаад атсан чи гар өстө энэ үртлээ зүсэгтэй 0 цус. Тэгээд ах нь хорлоотоо суугаад. Хорлоо чи өмнө амьдрал зохиож исэн юм аа бас. Хоёр хүүхэдтэй дагвартайгаа ирээ. Тэр үеийн зээл 130 чи нөгөө маниулдаж асдаг. Маниулдаад асдаг. Тэгсэн чи нэг арын кабин дээр нэг цагаан сэгсээс үстэй паркаа суугаад. Машин асдаг. За одоо яад юм бэ гэсэн хуучин өвгдүүдийн үг орж ирд. Дуурайгаа шэхэр явчихдээ штэ. Буугаад яг шээ гэсэн чинь чээс өрөхгүй байгаа юм чинь. Одоо манай Монголд энэ нэгнийгээ хайрлах сэтгэл дутаад байна. Бид нар 3 сая л аахгүй юм миний дөө. Эвтэй нэгдэлтэй нэгний хайрлах юм бол үүхэн баах ганц улсыг сая би л босгоод ирнэ манай монголчууд. Ууг нь ч тийм шүү тий. Тэмээ миний дөө амьдрал юм байдаг. Хөөш миний дөө. Миний дөө. Ахан чамд нуулгүй хэлэхэд ахт нь бол нэг нууц өгт байгаа байгаас нь. За ирж байна. За ахта зөндөл сайхан хууч өрлөө. Ирч үү? За ирлээ. За та дансаа өрөө. 27 28 гарсан. За 25-ыг хийчихгүй дөө. Би чи 10 л гардаг газар шүү дээ хаа. Намайг намайг худлаа ярьж байгаа гэх гээд юм. Гүү таныг худлаа ярьсан гэв зүгээр. Ах нь олон жил таксинд явж штэ миний дөө. Наа чи муухай шүү миний дөө болохгүй шүү. Би энэ хоёрын хооронд сургууль гэрээ хоёрын хооронд өдөр За бол за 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 яг миний дөө байгаагаа өгчихгүй дөө за яг яах вэ? Бензиний мөнгөө л авч байгаа. Чамаас ашиг хараагүй шүү. За миний дөө. Хамгийн гол нь улс их орноо хөгжүүл, нэгэндээ хайртай бай. Та нар л хөгжүүлэхгүй бол хий хөгжүүлэх үү тийм ээ. Ах нь бол өнгөрсөн одоо таксигаар л өгөх. За, ээжтэй шүү. За баяртай миний дөө. Хөөе байж байж ахын дөө данс руу орж ирээгүй байх шиг ноц руу. За ч байж. Явуулсан юм миний дөө. Явуулсан, Харах уу? Одоо эхэлсэн шүү дээ. Аа ороод ирлээ. За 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 баярлалаа ахын дөө. За баярлалаа. За баярлалаа. Суу суучих ахын дөө. Болох юм уу? Суучгаа бороо орж ишт миний дөө суучих. За ийм шиг сууж ив ахын дөө. За хуулихгүй жилүү шатг отос болшолонгод Гайхсан уу? Суудлын бэз таксинд явж байгаа махтай гээд. Ха. Танаа үеийнхэн тэгээд ийм юм мэдрэх хэрэгтэй. Нэг удаадаа ийм машин суугаад үзэх хэрэгтэй байхгүй даа ахын дөө. Монголын залуучууд хичнээн coming coming орор. Баярлалаа. Соёлтой хөршүүлэх хэрэгтэй. Залуучууд амьдрал стресс хэрэг байхгүй. Нийтдээ том болоо гоё амьдрнаа. За юу. Монголын ирээдүй гоё болж байгаа шүү дээ мэдээ. Та хоёр ямар сургууль төгссөн юм бэ? Оо ах нь Harvard дээр Hogwarts Hogwarts төгсөж идэ ах нь. За дүү бол асуудал юу вэ? Өө дүүгийнх нөгөө машины мотор зөгцсөн. What fuck, damn it. Өнөөдөр Монголд мотор зогноо. Харин тийм ээ, бүр гайхаал байж нэр. Чи ямар масло хийсэн? Тос тийм чухал юм уу? Тос чин дотроо олон янзтай мэд ориг хулих гэж байгаа. Хамгийн сайн тос Kixx чи на хойноогоо аваад өгдөө. Дээр нь солонгос бичиг өнө Америк нүч Америкийн гаргаад ир. Америк стандарт чи Америкт USA. Аха. Тос чи миний доо дотроо өвөл, зун, газ машин, hybrid, бензин гингод ангилагддаг байхгүй юм дөө. Чин хамаагүй нэг тос хийчих болдгоо. Болохгүй шүү дээ. Fuck, damn it. Монголчууд яг тэгээд байгаа байхгүй юу? Ха хамаагүй тос хийгээд техник эвдээд байхгүй үнэтэй авсан машина. Энийг та тэгээ хаанаас авсан юм? Акумо дээр байгаа ханд. Акумогийн бүх салбар дээр яг оригинал нь байгаа зөө Америк стандартын. Над чи Монголд хамгийн тохиромжтой тос байхгүй юу да? Энэ үү? Америк бичгтэй тий Kixx. Тэгээ наадах чи ахын доо одоо чи солиулна штэ. Чи зуны аялалдаа солиуллаа гэхэд чи өвлийнхийг чи 50 хөнгөлөлтөй хийж өгнө. Аа, Акумо дээр Тий, солиулснараа юу? тий ахын доо. Ямар гоё юм бэ тий? Nice. Ийм л байгаа байхгүй. Бизнес ахын доо юм чам. 40 90 60 everybody э. Та машины техник хайрл гоё юм. За за, баярлалаа ахын. За. Йоо. За, та дугаар өгч. Ахынхын дугаар зүгээр бага нэгийн топ бичээд тэгэхээр ах руугаа залган заяа. Йоо, за за. Ахын төлөө гадаад дөж магадгүй шүү. За. Юу, аха би танаас ганц юм асууж За. байгаа. Яаж ер нь хурдан баяж байгаа вэ? Оо, fuck, damn it, тийм юм байхгүй шүү дээ мэдээ. Зөвхөн урдхаа хий. Нэг зүйлийг үнэнхээр төгс идэг бол нэг зүйл дээр фокус өөрийгөө хөгжүүл. Хөдөлмөрлөхгүйгээр хизээш мөнгөтэй болно гэж явах ахынхын зарчим өрдөөл. Тэр цагт угаасаа чи хүссэн хүсээгүй чи хөгжөө баяж чам залуу нас энэ мэдөө. Хэл сур сайхан хөгж. Аяндаа чамаа хүмүүс муулаад байна. Тэр цагт чи баяжсан байх болно залуу маань. За, за. Good luck. За за, баярлалаа ахаа. Good luck to life. Түүн ярина. Fa, bye. Өргөн дүүнаа. Хей, залуусаа та бүгд машин унж явал хаа хамаагүй эн тентхий хулих тос хийж бити үнэтэй цайтай машина эвдэрэй гэж зөвлөж байна. Тийм ээ, манайхаа буух эзэнтэй буцах хаягтай баталгаатай газраар л тосоо солиулаарай. Хэрвээ таны машинд ямар тос орохыг мэдэхгүй бол Акумагийн айлдаг салбар дээр очиод асуу. Нэг бол энэ дээр гарч байгаа зургийг screenshot хийж хадгалаад өөрийнх нь машин тохирохыг олоорой. Тийм ээ, манайхаа тосонд өвөл, зун, hybrid, газ машин, бензин олон янз шүү манайхаа машина хайрлаарай. Тийм ээ, өнөөдрийн хамтран ажилласан Акума Kixx тос байлаа. Баярлалаа баяртай. MFTV. Let me show you how to flex. Let me show you how to flex. Let me show you how to flex. Let me show you how to flex.